нийслэл Улаанбаатар хотын иргэдийн эрүүл аюулгүй, таатай орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, хотын төвлөрлийг задлах, агаар орчны бохирдлыг бууруулах үндсэн зорилгын хүрээнд уг төслийг боловсрууллаа. Төлөвлөлтийн байршил. Төлөвлөж буй байршил нь хотын төвөөс 5.5 км зайд Шингэлтэй дүүргийн 14-р хороо, 18-р хорооны нутаг дэвсгэрт байрлах 214 га талбайг хамарна. Одоогийн байдал. Шингэлтэй дүүргийн 14-р хороо, 18-р хороонд 2023 оны байдлаар 2701 талбарт 4094 өрхийн 15180 хүн ам ажиллаж амьдарч байна. Төлөвлөлтийн бүсэд одоогийн байдлаар сургууль, цэцэрлэг, өрхийн эмнэлэг, бизнес инкубатор төв, автозам дагсан худалдаа үйлчилгээний төвүүд зэрэг улсын болон хувийн хвшлийн барилга байгууламжууд үйл ажиллагаагаа явуулж байна. Одоогийн байдлаар хайлааст Чингэлтэй чиглэлийн туслах автозам, гэр хорооллын дундах автозам болон хотын төвөөс зуслан орох хатуу хүчилттэй автозамуудаар тээврийн хэрэгслийн хөдөлгөөн зохицуулагдж байна. Төлөвлөлтийн бүсэд хийсэн судалгаагаар сургууль цэцэрлэгийн хүрэлцээ хангамжийг сайжруулах, амьдрах орчинг сайжруулах, ажлын байрыг нэмэгдүүлэх, ногоон байгууламж амралт зугаалгын бүсийг бий болгох шаардлагатай байгаа учраас дээрх асуудлуудыг анхаарч төлөвлөлтийн шийдэлд тусгана. Төлөвлөлтийн бүсчлэл. Барилгажилтын төслөөр хот байгуулалтын 6 бүсчлэлээр хөгжүүлэхээр төлөвлөлөө. Үүнд олон нийт ажил хэргийн бүс, худалдаа үйлчилгээний бүс, дунд давхрын орон сууцны бүс, нам давхрын орон сууцны бүс, амны сууцны бүс, ногоон байгууламжийн бүс гэж төлөвлөлөө. Архитектур, орон зай. Төлөвлөж байгаа орон сууц олон нийтийн барилгууд нь төлөвлөлтийн толбайн өнгө төрхийг тодорхойлохоос гадна газрын хаялбарын дагуу шаталсан хэлбэртэй төлөвлөсөн юм. Төвлөрсөн инженерийн дэд бүтцэд холбогдсон орон сууц, олон нийтийн барилгууд нь хатуу хүчилттэй зам талбай, автомашины зогсоол, амралт зугаалга, бие тамирын талбай, гэрэл төлөв бүхий ногоон байгууламжийн тогтжилттай байна. Тухайн төслийн талбайн иргэдийн 55% нь инженерийн бүрэн хангамжтай орон сууц, 45% нь бие даасан хангамжтай эрчим хүчний хяналттай ногоон сууцанд байхаар төлөвлөлөө. Мөн иргэдийн өдөр тутмын амьдралын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан олон нийтийн үйлчилгээний барилга байгууламжуудыг төлөвлөсөн болно. Төслийн талбайд хийгдсэн газрын гадаргын налуужуулалтын үнэлгээгээр барилгажих боломжгүй талбайд тэрбум мод төсөлт уялдуулан 79.3 га талбайг ногоон байгууламж болгон төлөвлөнө. Үүнд нийтийн хэрэгцээний зориулалттай ногоон байгууламж 71.4 га, хязгаарлагдмал зориулалттай ногоон байгууламж 1.8 га, тусгай зориулалттай ногоон байгууламж 6.1 га талбайг хамрахаар төлөвлөсөн юм. Инженерийн бэлтгэл арга хэмжээ. Чингэлтийн үеийн хамгаалтын сувгийг өргөдгөн шинжилж, шинээр 1200 м үеийн хамгаалтын сувгийг төлөвлөлөө. Автозам талбайг хамгаалж 11.8 км борооны ус зайлуулах сүлжээ, 3.4 км хөрсний ус чүүрүүлэх шугам сүлжээг төлөвлөлөө. Инженерийн шугам сүлжээ, дулаан хангамж. Төлөвлөж байгаа нийт барилга байгууламжуудын дулааны нийт ачаалал 24.2 гигакалори цаг байхаар тооцсон ба Сэлбэ дулааны станцаас хангагдж байгаа 6 ширхэг ус дулаан дамжуулах төвөөр сурчлын бүсийн дулааны хэрэглээг хангана. Шинээр 273-аас 57 мм голжтой 3.7 км дулааны хос шугам төлөвлөж байна. Ус хангамж. Төлөвлөлтийн хугацаанд нийт усны хэрэглээ 1926.3 м3 хоног. Тооцоолоор 400 м3-ийн 2 ширхэг усан сан шаардлагатай байна. Шинээр 4.4 км 50-аас 150 мм голж бүхий цэвэр усны шугамын сүлжээг төлөвлөлөө. Бохир усны зарцуулалт нь 1181 м3 хоног байх бөгөөд хайлааст 7 буудлын бохир усны коллекторт холбоно. Төвлөрсөн бохир усны шугамд холбогдох боломжгүй айл өрхүүд нь бие даасан бага оврын цэвэрлэг байгууламжтай байна. Цахилгаан хангамж. Төлөвлөж байгаа нийт барилга байгууламжуудын цахилгааны ачаалал нь 1883 мегаватт болно. Төлөвлөлтийн бүсэд шинээр 3 ширхэг хуваарлах байгууламж, 19 ширхэг ХТП, 10 кВт-ийн 18.3 км кабель шугам, 1.4 кВт-ийн 46 км кабель шугамыг тус төлөвлөлөө. Холбоо мэдээлэл. Одоо байгаа Сэлбэ мэдээлэл холбооны нэгдсэн үйлчилгээний төвөөс автозамын дагуу 14.5 км худаг сувгчлалын байгууламж болон шилэн кабелийн түгээх сүлжээг байгуулахаар төлөвлөлөө. Чингэлтэй дүүргийн 14, 18 дугаар хорооны газрын гадаргын налуу өндөрчлөлтөөс хамаарч нам болон өндөр давхрын 4800-аар өрхийн орон сууцны болон олон нийтийн барилгыг төлөвлөсөн. Орон сууцны барилгуудын 40% нь сэргээгдэх эрчим хүчний их үүсвэрийг ашиглаж эрчим хүчнийхээ хэрэглээний тодорхой хувийг хангана.
шинээр 320 хүүхдийн цэцэрлэг, 880 хүүхдийн хүчин чадалтай бага, дунд, ахлах ангийн цогцлбор сургууль төлөвлөж байна. Авто замын дагуу барилах өндөр давхрын орон сууцнууд нь 1-3 дугаар давхартаа худалдаа үйлчилгээ эрхлэх боломжтой талбайтай, үйлчлүүлэгчид болон орчин суугчдад зориулсан ил болон далд авто зогсоолт. Одоо байгаа Чингэлтийн үерийн даланг тохижуулан нийтийн ногоон байгууламж бүхий амралтал зугаалгын талбай, мод үржүүлэг, өдрийн худалдааны талбай, жижиглэн худалдаа, спорт цогцлборын төвийг төлөвлөсөн юм. Хотын төвийн нийтийн үйлчлэг рүү чиглэх хөдөлгөөнийг саарамжуулах үүднээс үйлдвэрийн үйлчлэгээний зориулттай 7300 м2 бүхий оюутны кластерын барилга, банк санхүү, худалдаа үйлчилгээ, кинотеатр, хүүхдийн тоглоомын төв зэргийг багтаасан 24526 м2 офис худалдаа үйлчилгээний төв байх юм. 330 м үргэлжлэх явган зам бүхий худалдааны гудамжны хоёр талаар ресторан, кофе шоп, худалдаа үйлчилгээ, брендийн дэлгүүр зэргийг багтаасан 500 гаруй өрхийн нам давхрын үйлчилгээтэй ногоон орон сууц байна. Барилгажилтын төслийн хүрээнд нийт 1.4 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэхээр тооцлоо. Энэхүү Чингэлтэй дүүргийн 14, 18 дугаар хорооны барилгажилтын төслийн төлөвлөгөөг тухайн орчны хүн амын амар тайван ажиллах, амьдрах хамгийн таатай орчинг бүрдүүлэн ажилласан болно.